Хэдийгээр цар тахлын сорилт туссан ч бүтээн байгуулалтаа үргэлжлүүлэх шийдлийг засгийн газар гаргасан. Гадагшаа гарах валютын урсгалыг бууруулах ач холбогдолтой Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын гүйцэтгэгчийг энэ сарын 13-нд сонгон шалгаруулах тендер зарлахаар болсон байна. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц нь Монгол улсын баруун бүс нутаг болох Увс, Баян-Улгийн, Ховд, Завхан, Говь-Алтай аймгийг дотоодын эрчим хүчээр найдвартай ханганы гэдгийг их сурвалжууд мэдээлж байгаа юм. Мөн 5 толгойн цахилгаан станцын зураг төсөлж урагшилжээ. Хоёр талаа бол импортоор 100% цахилгаан эрчим хүч авч хэрэгцээг хангаж байгаа. Импортоор авдаг цахилгаан эрчим хүчний 80 орчим хувийг авдаг. Монгол улс нийт хэрэглэдэг цахилгаан эрчим хүчнийхээ 20 орчим хувийг импортоор авдгаас 80 хувийг хоёр талаа авч байгаа. Таван талаа дулааны цахилгаан станц засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан. Таван талаа дулааны цахилгаан станц ашиглалтанд орсноор бид оюутлахын цахилгаан эрчим хүчний хэрэглээг дотоодоос бүрэн хангах боломжтой болно. Эхлүүлсэн ажлуудаа бид дууссан. Сая одоо сайд ярьж байна. Бид 5 толгойн цахилгаан станцыг барьна. Ажил нь эхлээд зураг төслийн ажлууд явж байна. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын зураг төслийн ажлууд дууссан. Хөрөнгө санхүүхний асуудлуу шийдэгдсэн. Дорндын цахилгаан станцын асуудал байж байгаа тийм ээ. Амгалангийн дулааны цахилгаан станцыг өргөтгөх тухай асуудал байж байгаа. Ингээд энэ хэд хэдэн гол томоохон цахилгаан станцуудаа бид ойрын одоо 3-4 жилийн хугацаанд барьж ашиглалтанд оруулах хэрэгтэй. Энэ бол улс орны хөгжил дэвшлийн үндсээр болж байгаа. Энийг шийдэхгүйгээр улс орн хөгжих нь хэцүү. Энийг шийдэхгүйгээр бид гаднаас нэг өсөндөө эрчим хүчээ байнгын гаднаас авна гэсэн үг хэвчтэй. Тийм учраас дотоодынхаа эрчим хүчээр эх орноо одоо сайн хангах хэрэгтэй. Ингэж яаж улс ор маань хөгжинө. Энэ ажлууд төлсөн хугацааны дагуу хийж хэрэгжинэ. Ингээд энэ хавраас одоо ажил эхлэнэ гэж бодож байгаа. Бид нар одоо энэ хавар энэ цар тахлыг одоо хүн төрөлхтөө амжилттай давж гарах байх гэж найдаж байгаа шүү дээ. Тийм учраас одоо төлөвлөсөн том ажлууд маань цаг хугацааны хувьд одоо эхлээд цаг хугацаанд явна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Сайн үргэлжлүүлээ.